2022 оны 1-р сарын 20-ны өдөр хөгжлийн банк чанаргүй зээлдэгчтэй зарласнаас хойш яг 1 сарын хугацаа өнгөрлөө. Гэвч энэ хугацаанд хөгжлийн банкны хамгийн том одоо чанаргүй зээлдэгчд нэгэн ч зээлээ төлөөгүй ийм байдалтай байна. Хөгжлийн банк нийтдээ 66 зээлдэгчтэй ба тэдний 14 нь хэвийн зээл, 10 нь анхаарал хандуулах шаардлагатай зээл, харин 25 нь шүүх рүү шилжүүлсэн чанаргүй зээл, 17 нь хараахан шүүх рүү шилжүүлээгүй чанаргүй зээл байгаа юм. Эдгээр 66 зээлийн 10 нь мөнгөн дүнгээрээ бусдаасаа хамгийн их ийм одоо том чанаргүй зээлд байгаа. Энэ 10-аас зээлээ барагдуулж авч чадахгүй бол жижиг зээлдэгчид өрөө төлөөд 2023 онд төлөх ёстой гадаад өрөө Хөгжлийн банк Монгол улс төлж чадахгүй төрнө. Хөгжлийн банк энэ өрөө цуглуулж аваад гадаад өрөө төлөхгүй юм бол энэ өрийг нь татвар төлөгч та би төлнө гэсэн үг. За нийгмээрээ сошиалороо бид Хөгжлийн банкны бабаг гайхаж чанаргүй зээлдэгчдийг аль дүүжил химэн харааж баалж байгаа хэдий ч яг начир дээрээ хамгийн том чанаргүй зээлдэгчдээс нэгэн ч зээлээ төлөе гэж яриа хэлээ болж Хөгжлийн банкныхантай хилцээрийн ширээний ард суугаагүй байна. Хамгийн том 15 зээлдэгчээс хилцээр хийж байгаа бараг 1-2 зээлдэгч байна уу да. Бус нь бол үндсэндээ ингээд одоо жоохон хай хайстай илүү их санаачлаг гаргасан өөрчлөгдсөн энэ төр юм байхгүй. Дээрээс нь төлөлт бол тийг байна. Тэгээ энэ бол үндсэндээ миний хувьд бол хамгийн санаа зовж асуудал. Яг гэвэл тэр энэ чинь үндсэндээ QSC хөтлөх хэрэг чинь 500 тэрбум 3.2 их найдыч чинь актив чинь өөр их нь бараг 20% тэнд явж байгаа. А чанаргүй зээлийн чинь бараг юу вэ? 1/4 нь ач яаж вэ? Тэгэхээр жижиг 10 зээлдэгчээс нь аваад ч наадны чинь одоо 5-1 нь хүрхгүй ийм л юм болсон байгаа хөөхгүй. А гэтэл QSC хөтлөх хэрэг чинь энэ банкны хамгийн эртний зээлүүд 12, 13, 4, 10 тийм бүр энэ төлөөг бараг 6-7-8 жил болж байгаа юм байна. Энэ хөгжлийн банк энэ нэг 15 зээлдэгч мөнгө өгөхгүй л бол бид нэр бусдангаас бүгдийг нь аваад хаасан ч гэсэн цааталт нь нөгөө 3.2-оос нэмэргүй болчихно. Яг гэвэл 66 зээлдэгчийг нэрлж байгаа боловч том 15 дээр нь бараг 2 их найд нь ингээд шахаад ороод ирсэн тийм дүр зураг байна. Зээлээ төлнөө химэж хилцээр хийж яриа хэлээ болж байгаа хоёрхан газар байгаа юм байна. За нэг нь анхаарал хандуулах ёстой зээлдэгчдийн чагсаалтанд буюу шар чагсаалтанд байгаа Mac компани. За нөгөөх нь улаан чагсаалтанд орсон Monpelmet Group. За бус нь буюу нийт 1.8 их найдын 500 гаруй тэрбумыг нь авчсан байгаа ганцхан зээлдэгч бий. За энэ нь сахал очит Эрдэнэбүлэг хөтлөөрөө болон QSC компаниараа нийт 200 гаруй тэрбумын зээл авчсан байгаа. Нийт чанаргүй зээлийн 26% нь зөвхөн сахал Эрдэнэбүлэгт хамаарна. За гэтэл энэ хүн зээлээ төлөе гэж ямар нэг байдлаар харилцаа холбоо үүсгээгүй 30 хоногийг өнгөрөөчихсөн байна. За дараагийн чанаргүй зээлдэгч бол төрийн орон сууцны корпорац 200 орчим тэрбум төгрөг эн одоо төлбөрийн асуудалтай байгаа. За эцсийн өмчлөгчийн төр өөрөө. За дараагийнх нь Бэрэн Групп 170 орчим тэрбум төгрөг, Эрэл Групп, Monpelmet Capital Bank, за Монгол Мах Экспо, Монгол М Импикс гэсэн ийм гурван компани байгаа чанаргүй зээлдэгчтэй бас их дорно. За гэтэл Capital Bank, Монгол Мах Экспо, Монгол М Импикс гэсэн энэ хүү гурван компани гуруулаа нэг хүнтэй хамаарал бүхий буюу улсын хурлын гишүүн Асан Ундармаагийнх. За дараагийнх нь NVC компани 74 тэрбум. За улсын хурлын гишүүн Асан Билэгтийн Ачлал Трейд 52 тэрбум төгрөг. Батэрдний Монгол Драй Милк 49 тэрбум. За Эгийн голын усан цахилгаан станцын 43 тэрбум гэсэн ийм одоо том зээлүүд байгаа. Эдгээр газрууд зээлээ төлчих юм бол 2023 оны гадаад өрөөсөө одоо 1.5 их найдыг нь барагдуулж чадах ийм одоо зээл төлөгчд байх хэрэгтэй юм аа. За эдгээр зээлдэгчдээс гэвч хэний ч өнөөдрийн хүртэл зээлээ төлөе гэж яриа хэлээ болоогүй байгааг давтан хэлээ. За ингээд том чанаргүй зээлдэгчд зээлээ төлөх шинжгүй хөтлөгч үгүй луу унжид суух зур 5 жижиг ба дунд зээлдэгчийн англилд багтсан зээлдэгчд зээлээ төлсөн байна. За зээлээ төлснөн саашаалтай хэмээн шаагих зур
Тэд ингээд л төлчих байсан бол яах гэж төлөхгүй хөгжлийн банкыг гацаанд оруулад явсан. За нөгөөдөөгөр зээлээ зориултын дагуу зарцуулсан уу? Зээл авахын тулд эрх мэдэл авлига албан тушаалын одоо хэрэг үүсгэсэн үү зэрэг нь шалгагдахгүй сууж байна. За тухайлбал өнгөрсөн 30 хоногт дараах 5 аж ахуйнгч зээлээ төлжээ. Зарим зээлдэгч нар бол зээлээ төлөөд хаагаад бас дуусгах чагаа юм байна уу гэдэг. Тэгэхээр тухайлбал хэвийн ангилалд байсан та бүгд тэр юг листиг хараараа 3 банкны нэр яваад байгаа. 3 банкнаас 2 банк нь бол хаасан. А хоёрт нь юунаас ногоон ангиллаас буюу хэвийн ангиллаас нэг хоол итгэхэд бол зээлээ төлөөд бүрэн хаагаад ингэ гарсан байна. За дараа нь шар буюу анхаарал хандуулах ангиллаас 2 хоол итгэхэд бол зээлээ төлөөд хаагаад гарсан. Ингээд нийт одоо 5 зээл бол үндсэндээ хаагдаад зээлдүүлэгчийн та одоо бол 60 орчим болоод ингээд буурах. Жишээ нь зээлээ төлсөн компани дотор Сод Монгол Групп би өнөөдрийн улсын хурлын гишүүн, Ардын намын гишүүн Анан Дозрых. За энэ зээл хэдийгээр хэвийн зээлдэгч буюу ногоон одоо жагсаалтанд багтаж байгаа хэдий ч яг авсан зээлээ зориултын дагуу зарцуулсан уу өөр юм руу авсан зээлээ оруулсан уу гэдэг нь тодорхой бус байна. За ICM-ийн сайт гэхэд Анан Дозрын энэхүү зээлийг зориултын дагуу биш байсан талаар баримтууд дэлгэжээ. Харин хөгжлийн банкны төлөөлөн удирдах зөвлөлийн хараат бус гишүүн Амар Отын мэдээлж байгаагаар нийт 66 зээлийн 50 орчим хувь нь зээлээ зориултын дагуу зарцуулаагүй байна гэсэн мэдээлэл өгсөн. Гэхдээ эренб дарааллын хувьд бид чанаргүй том зээлдэгчтэйсэл өрөө барагдуулж зээлээ барагдуулж авч чадаж байж 2023 оны гадаад өрөө төлч чадна. Тиймээс дундуур нь том жижиг явуургүй уус төр хийж жижиг зээлдэгчдтэй зууралдах биш том зээлдэгчдтэйгээ дээр дооргүй шат шатандаа зууралдах шаардлага гарч байна.